Монгол Улсын их хурлын дарга гэх юм шүү дээ. Гадрын тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 1-4, 17 дугаар зүйлийн 17-гийн 1-3 дахь заалтыг үндэслэн Улаанбаатар хотын хан уул дүүргийн 18 дугаар хорооны нутаг дэвсгэрт Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад цуугаа элчин сайдын яамд гадаад улсын дипломат төлөөлөгчийн болон консулын газар олон улсын байгууллагын төлөөлөгчийн гадрын зориултаар улсын тусгай хэрэгцээнд шинээр ахвар. Улсын их хурлын 2015 оны 9-р тогтоолын 1-р хасралтаар улсын тусгай хэрэгцээнд авсан Сүхбаатар дүүргийн 7-р хорооны нутаг дэвсгэрт байрлах газрын талбайг хэмжээг газар болон улсын тусгай хэрэгцээний талбайн хэмжээнд өөрчлөлт оруулахар улсын их хурлын тогтоолын төслийг та бүхэнд боловсруулан танилцуулж байна. Гадрын тухай хуулийн 16 дугаар зүйлийн 16-гийн 1-4, 17 дугаар зүйлийн 17-гийн 1-2, 17-гийн 1-3 дахь заалтыг үндэслэн гадрыг улсын тусгай хэрэгцээнд авах тогтоолд өөрчлөлт оруулах тухай улсын их хурлын тогтоолын төслийг хэлэлцэн шийдвэрлэж гэхийг та бүхэн анхаарал тавьсанд баярлалаа. Ойлоо. За төслийн талаар хоёул